Төрийн орон сууцны корпорац өөр зээл бол нэлээд том дүнтэй байна. Энэ доктор Нью-Ярмаг гэдэг нөгөө Женко Батулгын компани байгаа. Зөвлөх уун байр энэ төр. Энэ компани чинь төрийн орон сууцны корпорацаар дамжуулаад 50 сая доллар авчиад төлөхгүй байгаа шүү дээ. Төрийн өмчийн компани төлөхгүй байна гэдэг боловч Ардэн Женко байгаа байхгүй юу? Дамжуулаад зээлцсэн үн. Тэгэхээр энэ 50 сая долларыг одоо тэгээд засгийн газар өрийн бичиг гаргаж өмнөөс нь төлөх болж гин үгүй юу? Наад шууд тодорхой хэлээч. За дараа нь энэ прокуророос тэр Баттуудгын зөвлөх энэ гол хэргийн эзэн Ууган Баяр гэж зөвлөх цагдаа өргөдсөн байсан хэд хоног гарцсан гэж сонсогдоод байгаа. Гарцсан бусд нь болохоор байгаад байдаг. Энэ нэг гадуур байна уу? Одоо тэндээ байна уу? Энэ үн нөхрийг ер нь арай гэрчийн хамгаалтанд авах шаардлагатай юм шиг байна. Нохот өрдөг мод болгочоод дараа нь ян зүр болгочих юм шиг байна хүүхдгийг. За төрийн орон сууцны корпорацийн хувьд бол анхны яг зүйл нь төрийн тоск гэдэг барилга захиалагч төрийн өмчит компани хөгжлийн банкнаас мөнгө зээлээд барилга бариад түүнийгэ борлуулад за буцаагаад буян тухай 2 гэдэг хороол бариад засгийн газраас тогтоол гараад нөгөөхийг нь борлуулахгүй бага үнэтэй түрээсээр ард иргэдэд одоо тийм үйлчлэгээ үзүүлээ гэсэн тийм шийдвэр гараад түүний үндсэн дээр ингээд иргэн төлөлт нь мутцсан тийм асуудал байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол би энэ орон тоосктой холбоотой зүйлийг зөвхөн буян тухай 1-2-тэй холбож ярьж байгаа. Тэгэхээр ирээдүйн бас нэг тодорхой хэмжээний ордлого байгаа юм байна. Түүн дээр нь дүүцүүлсэн хөрөнгөөр баталгаацсан үндсаас гэсэн тийм асуудал ярьж байгаа. Мэдээж дүнгийн хувьд бас арай бага байх тийм зүйлээс гараад байна. За үүнтэй холбогдуулж хэлэхэд төрийн орон сууцтай холбоотойгоор одоо тоскоор дамжсан манай банкн дээр 4 ширхэг зээл байна. Буян тухай 1, буян тухай 2. За тэр нэг хөдөлгөөн цогцолбор гээд нэг тийм зээл. За тэгээ шинэ ярам гэсэн ийм 4 зээл байна. За энэ төрийн өмчит компаниудын асуудал дээр банкны зүгээс шинэ ярамгийн төслийг ийшээ оруулаагүй. Энэ бол тусдаа процессээр явж байгаа. Тэнд шалгагдчихж байгаа тэр нөхдүүд нь мэдээж манай банкн дээр ямар нэгэн байцаа байхгүй ч гэсэн бидний зүгээс бол хууль хяналтын байгууллагууд тайлбарлахтаа энэ маань бол төрийн орон сууцны корпорацийн хүлээх үүрэг биш, энэ бол хувийн хэвшлийн үүрэг юм а гэдгийг нь бас хэлж байгаа. Тэгэхээр энэ бол тэр листэнд байхгүй гэж ойлгож байна. За Ууган Баяр эрүүл мэндийн шалтгаанаар цагдаа өрх талсан зэрэглэх арга хэмжээний ерөнхий шүүгчийн захирамжаар өөрчлөгдсөн. За Ууган Баярт эрүүгээр гүйцэтгэж ялгчаар татсан учраас гэрч хөргөгчийг хамгаалах тухай хувьд зөвхөн хамрагдахгүй хаа доогоор. Энэ өчигдөр хэвлэлээр гараад ихэн ерөнхийлөгч болсон Баттулгыг шалгаж эхэлсэн гэдэг мэдээлэлүүд гараад байна л да. Юунд дээр шалгаад байна гэсэн чинь 17 онд Моохын газрыг барьцаалаад энэ пирамид ордоос гэж компани нэр дээр 15 тэрбум төгрөгийн зээл авцсан. Тэгэн бомн залуусгийн хороолол гарцсан. Тэгээд зээлээ барьцаагаа чөлөөлүүлсэн. Тэгээд шүүгч нар ч оролцсон юм шиг. Тэгээд над нэг юм сонирхолтой санагдаад байгаа хэрэг үү? Энэ барьцаанд тавьсан газраа болохоор энэ ерөнхийлөгч байхдаа гар өс зурцсан байгаа. Моохын дарга гэд. Тэгээ моохын дарга чөлөөт цагаараа одоо Монгол улсын ерөнхийлөгчийн ажлыг хавсарч хийж ирсэн юм шиг. Ингиж болд юм бах та. Тэгээ моохот улсын баатар цол өглөө гэсэн чи өөртөө өгсөн билээ шүү дээ. Моохын дарга нь өөрөө